чи эзэн өөрөө өмч дээрээ төшөглөн шударгаар нэмэлт ашиг өмч олж авах боломжийг бий болгох. Зах зээл дээр банктай бол эргэн харилцаанд ороод зээл авахдаа энэ зээлийн эрсдлийг багасгах хэмжлэн олон хүчин зүйлийнхээ хувьд бол энэ хуулийн санаачилж байгаа нь бол бие хувьд бол дэмжиж байгаа юм аа. А гэхдээ одоо энэ улсын хурлын чуулган дээр дахиад гончигдэрж дарга шиг гишүүн шиг биднес протокол дээр бас нэлээд сайн үндслүүдээ хадгалж авахгүй бол зис дээр очоод асуудал үүсэт байгаа. Яг энэ төрлийн гурван маргын зис дээр онцлаа шүү дээ. Юу гэж үзэж байгаа нь вэ гэхээр зис үндсэн хуулийг үгчлэн тайлбарлаад шүүх тандах эрхийг одоо хязгаарласан байна. Давзаалдах эрхийг үгүйсгэсэн байна. Дээд шүүхийн хяналтаас гадуур шүүхэн шийдвэр байж болохгүй гэсэн энэ заалтыг зөрчөөд байна гэдэг үндслээр унгаад байгаа хөөхгүй. Агуулга бол үнэхээр үндсүүлтэй зөрчилдөхгүй. Тэрн дээр бол засгийн газрын байр суурьтай ч нэг байна. Иргэд өөртөө гэрээнийхээ эрхчлөөний хүрээнд би энэ асуудлаар өөрийнхөө эд хөрөнгийг барьцаалаад зээл аваад бизнесээ өргөжүүлээд дараагийнхаа алхмыг хийж байна. Тийм учраас өөрийнхөө өмчтэй холбоотой, өмчлөх хэрэгтэй холбоотой ийм эрсдлийг өөрөө хүлээж байна. Энэ дээр бол маргахгүй. Ягд бол өнөөдөр би зээл аваад хөрөнгө оруулалтыг хийж байгаа учраас энийг шүүхээр явахгүй гэдэг энэ арбитртай адилхан. Арбитрт бол давзаалтч гэдэг юм тийм байхгүй шүү дээ. Бас гэрээ гэрээ шүүгчээ сонгоод, процессыг сонгоод маргаанаа би ийм журмаар шийднэ гэдэг иргэний эрх зүйнд явж. Тэгэхээр яг үндсэн зарчим бол ерөнхийдөө адилхан. А гэхдээ зиц тэгж харахгүй бат. Зиц юу гэж хараад байна вэ гэхээр шүүхэд иргэн гомдол гарах хэрэгтэй. Энерги хязгаарлаж байна. Давзаалтах хэрэгтэй. Энерги хязгаарлаж байна. Үндсэн хуулийн энэ ард гэсэн шүүхийн хэсэг дээр дээд шүүхийн хяналтаас гадуур шүүхийн ямар шийдвэр байж болохгүй гэсэн. Тийм учраас доор шүүхчийн шийдвэр гарчлал байгаа бол дээд шүүхтэр хянах төстэй гэдэг байгаа хэрэг. Сая шүүхийн шийдвэр гүйцэтгэлтэй холбоотой хуулийг ингэж унагсан. Одоо зис дээр дахиад ямар маргаан гарцсан гэсэн чинь нөгөө хуульчин ирсэн байлын тухай хуультай холбоотой хариуцлагын хорооны хуульчин ёс зүйн зөрчсөн асуудлыг шийдээд тэр нь шүүх рүү давзаалах шатны шүүх рүү очиод тэгэд эцсэн гингүүд дээд шүүхийн хяналтаас гадуур гарах гэж байна. Наа ч үнцөө үлдэрч чинь гэдэг тэр гомзыг бас аваа хэлцэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ ийм дабл стандарт маягтай зис үгчлэх байдлаар тайлбарыгэд. Тэгэхээр бид бол одоо энэ дээр энэ бол талуудын гэрээний эрхчлөөний үндсэн дээр хоёр тал сайн дураараа тохиролцоод зээл аваад ийм шийдэл гаргаж байгаа учраас хувь хүмүүсийн гэрээний эрхчлөлөг хөндлөнгөөс одоо төр орж ирж та нар заавал ийм байх ёстой шүүгээр шийдэж болохгүй ээ. Энэ бол социалист иргэний хууль биш ээ. Энэ бол одоо чөлөөт нийгэмд хувийн эрх зүйн харилцаа гэдгийг нь дахин дахин тодтож энэ үндслийг улсын хурлаар ярилцах ёстой юм байлээ. Аль аль төвшөндөө. Тэгжээж биднес цэцгийн одоо үгжилсэн тайлбараар үжил санааг унгаад байгаа энэ алхмуудын жоохон үндэслэлтэй ухаалаг сүрж зогсох шаардлага гарах байх. Би дахиад протокол дээр хэлье. Цэцэд очно уу энэ? Цэцэд очно. Дахиад саяны дурдсан үндэслүүдээр маргаа үүснэ. Дахиад үгжилсэн хэлбэр тайлбар гарч магадгүй. Тийм учраас энэ бол хувь хүмүүсийн гэрээний эрхчлөөнийхөө дотор шийдэж байгаа алхмууд шүү. Энэ бүх юмыг шүүхэр шийдэх гэсэн үг ерөөсөө биш ээ. Шүүх гэдэг чинь өөрөө хувь иргэний хувьд бас сонголт юм байдаг гэдгийг татан хэлж байна. За хуулийн зөвлөл бид дэмжиж байгаа юм.